За намайг Дэлгэр Суурийн Буян Бат гэдэг. Би Дорноо аймгийн 70 жаргалын сумд төрсэн. Би 1998 онд Хөдөө аж ахуйн их сургуулийн нэгтлэн бодлогоч ангид орсон. 98 онд эхнэртэйгээ танилцсан. 22 дахь жилдээ бид хоёр хамт амьдарч байгаа. Гурван охинтой. Тантайгаа одоо ингээд зөвлөлтөө байнга одоо ингээд ярилцаж байнга нэг нэгнийгээ одоо дэмжиж өдийг хүртэл одоо бидэд бол сайн сайхан амьдарч байгаа. Би 2003 оноос хойш худалдаа хөгжлийн банкны Дорноо салбарт анх тейлерээр ороод зээлийн эдийн засагчаар 7 жил за тэгээ салбарын захирлаар одоо 9 жилдээ ажиллаж байна. Сургууль төгсчихвэл ер нь нутгтаа одоо нутгийн орныхоо хөгжилтч гэсэн илүү одоо хувь нэмрээ оруулах боломжтой. Яагаад заавал бүгдээ одоо Улаанбаатарт одоо шавардалтаж амьдрах одоо хэрэгтэй юм те. Энэ утгаараа одоо орон нутгад одоо очиж ажилласан. За манай аавыг Авдлын Дэлгэр Суур гэдэг. За ер нь бол жолооч, ээж маань бол багш хүн, хэл уран зохиолын мэрэгчлэлтэй. Манай өвөг бол Нэрэнгийн Үдэл гэдэг. За би бол ер нь багасаа өвөө дээрээ өссөн. За манай өвөө болохоор одоо ер нь бол дээр үеэсээ бас нутг усандаа бас нэлээд нэр хүндтэй. Хоёр дайнд оролцсон. За тэгээд аймагт бас прокурорын ажил хийдэг байсан. За манай өвөө бас одоо их говийн зөрөгтөн гээд 1944 онд Дундгов Төв аймгийн одоо 40 хоногийн одоо тийм нэг үргэлжилсэн одоо тийм одоо өвлийн шуур голсон. Тэнд бол одоо Монгол улсын одоо маш их одоо олон тооны мал, адуу одоо хилээр одоо урагшаа одоо гарах гад уруудад ингээд явж байхад нь болоо тэрэнд нь бас нэлээд үүргөөрөлтөд оролцож 70 мянган адууг хил даавуулахгүй тогтоон барихад одоо 40 хоног одоо тэмцэлдэжсэн. Бурсан хүмүүжлэх юм бол одоо шудраг баах. За тэгээ хүний одоо ихтгэл даах өөрөө одоо зөриод одоо хөдөлмөрч чадах юм бол одоо хүн болгонд л амжилт ирнэ гэдэг одоо аав ээж манад ухааруулж ирсэн. За би яг жижигсүүгийн спортер хичээлээд нэг одоо хагасчил гарах болж байна. Спорт бол ерөнхийдөө одоо төлөвшил тий. Бусдыг хүндлэх одоо тийм сургуул маш том одоо өөрөө маш том соёл явж идэг. Бид нар шиг одоо насанд одоо хүрсэн хүмүүс одоо яагаад энэ спортоор хичээлээд байна гэх юм бол бид нар одоо нэгдүгээрт ирүүл байх. Ирүүл байж ийж цаашдаа гэр бүлээ сайн сайхан авч явах, аюулгүй авч явах гэдэг юм тий. Энэ одоо бидний одоо нийгмийнхаа гэр бүлийнхаа өмнө хийж байгаа одоо маш том хариуцлага. Манай 70 жаргалын сум бол одоо Монгол улсын хамгийн нэгэн одоо уул уурхайтай экологийн хувьд одоо бас нэгэн юм асуудал тагладаг сум байгаа. Хариуцлагажуулах уул уурхай байдаг бол сумынхаа хөгжилд бол дөрвтө хувь нэр оруулах хэрэгтэй гэсэн юм байр суурьтай байдаг. Бүр ингээл талаар нь одоо өнгийн чулуу байждаг. Ер нь тийм хард чулуу мөн байхгүй. Өнгийн чулуутай 2010 оны үед бол маш их төвж одоо ингэж хүмүүс одоо тэрийг нарилжаа болгоч одоо ингэж бас одоо тэрний олон экологт бол нэгэн тэнцвэртэй байдлыг алдагдуулсан. Энд дээр бас одоо нутгийн хөвд бол одоо бас нэлээ эмзэглэж ийсэн тухай үедээ одоо ч гэсэн бас тэрийг одоо бас л одоо тийм зүйл дахиад одоо гаргахчихгүй юмсэн ч гэдэг юм бодож байна. Гайрын 4 жилээр ч гэдэг юм одоо ингэж асуудлаа харахгүй байх хэрэгтэй. 10-20 жилээр одоо харж нутаг орныхоо хөгжлийг одоо харах хэрэгтэй. Экологийн хөвд ямар байхгүй. За мэдээж орон нутгийн одоо дэд бүтэц хөгжлийн хөвд одоо ямар байхгүй те. Богн циклээр хараад явах юм бол нэг хүн солигдоход л одоо тэр зүйл нь орхигдчих идэг ч юм уу одоо ийм байдаг. Одоо манай ээж бол ерөөхдөө л одоо хүүхдүүдэд хүмүүжүүлж байгаа арга барилсан ч гэх юм уу тий. Энэ нь бол одоо их дэмжих тийм одоо арга барилтай. Тэр хамаатны ээж болохоор одоо танаа хүүхдэд одоо хичээл хийдэг юм уу одоо ингээд шалгалтандаа ер нь бараг тэнцэх юм уу ч гэдэг юм уу ээж болохоор одоо харж л байгаараа одоо манай хүү бол одоо зөвхөн гараал ирэн ч гэдэг юм уу тэ иймэрхүү байдлаар одоо ингээд айн ихтгэлтэй одоо ингээд тэр хүн ихчтэй ингээд хариуж байгаа байхгүй одоо ээж одоо ингээд надад ингээд итгэж байна чи чаднаа миний хүү чаднаа миний хүүд нар чаднаа ч гэдэг юм уу тэ одоо ажил амьдрал дээр бүхэл зүйл дээр одоо яг хүн надад итгэж байгаа юм бол тэр итгэлийг яг дааж улам илүү одоо өөрийгөө хариуцлагаж улам илүү одоо нөгөө хүнийхээ итгэлийг алдахгүй тулд одоо илүү гэт хичээх хэрэгтэй болдог. Тэгэхээр ер нь бүхэл зүйл одоо яг итгэлтээр суурилсан. Одоо би ч гэсэн ялгаагүй одоо ингээд одоо хамт ажиллаж байгаа залуучуудтай бас л итгэл өгч одоо ингэж одоо өсөж дэмжээсэй гэж өнөөдөр хүсдэг.